Намайг Анхзээ гэдэг. Эх дэлхийнхээ нэгэн хэсгийн хувьд байгалаа, амьтан ургамлаа хайрлах чин хүсэлтэй залуусын төлөөлөл. Байгаль орчны салбарын Нобель гэгдэх Голдман шагналыг жилд ганцхан удаа төв дэлхийн байгаль орчны төлөөх эгэл бааtruудад олгодог билээ. Энэ шагналыг монголчууд бид гурван удаа эх орондоо авчирсан юм. Харин хариу нэхэлгүйгээр 15 гаруй жилийг төрж өссөн нутгийнхаа байгаль орчны төлөө зарцуулж хуулийн хүрээнд туушгайгаар тэмцсэн Батмөнх гуайн түүх надад би ч мөн адил эх орон байгалийнхаа төлөө тэмцэж чадах юм шүү гэх итгэлийг төрүүлсэн юм. Түүнтэй удаан холбогдсоны эцэст уулзах боломж олдон өөртөө урам зориг хайн гэрийг нь зорилоо. Би Лувсандашийн Батмөнх гэдэг хүн. 1944 45 оны зааг дээр Олон сайд гэдэг зааг дээр төрсөн, одоо 82 дахь насанд би явж байгаа юм хүн байна. Дорноговь аймгийн Хөвсгөл сумын уугуул иргэн жинхэнэ говийг мэддэг хүн. Тэгээ хүн ч бас нэг цаанаасаа яасан байдаг юм уу, тохиосон байдаг юм уу. Миний хувьд бол одоо нутаг амьтад хүнтэй товчоор хэлбэл би Оросод сургууль төгссөн шүү дээ. Цахилгааны инженер хүн. Сургууль төгсөж ирээд одоо ажилтай болоод ээлжийн амралт гэдэг одоо амардаг шүү дээ. Өвөл ч байсан, зун ч байсан амархаараа амралт Совет явна гэж байхгүй. Хөдөөгөө очоод хөдөөгөө ажилд улсуудтайгаа явж идэхэд тийм хөдөө амьтад хүн. Одоо юу мэднэ вэ? Одоо Чингисийн их цагаан сүлд гээд голд нь энэ том цагаан туг дагуул найман туг одоо энэ наадам маадамд манайхан гээд яаж вэ шүү дээ. Голдоо том цагаан тугтай тойроод найман тугтай. Тэгээд Чингисийн их цагаан сүлдний дагуул найман туг гэж байсан байна. Тэрний зөвхөн ганц нь Монголд тахиж байсан. Тунган тахиж байсан. Бусдын Ордоос Шинжаан минжаанад ингээд тараачихсан байдаг. Тэр ганц нь манай суманд тахиж байсан газар. Тэрүүн дээгүүр ингээд нөмөргөө 4369 гектар газар ингээд нөмөргөөд 2015 онд хайгуулан тусгай зөвшөөрөл өгсөн. Тэрнийг чөлөөлөх гэж бидний ажил дуусаа энэ. Харин тэрнийг чөлөөлөөд л тэгээд орон нутгийн тусгай хамгаалтанд авч байсан тэр иймэрхүү юм одоо яад шин. Батмөнх гуайн төрсөн нутаг Дорноговь аймаг Ашид Малтмалын лицийн золголтоор манай улсад тэргүүлдэг. Дорноговь аймгийн төрийн тахилгад хутагт уулын орчимд 2015 онд хайгуулын лиценз олгосон нь Батмөнх гуайг тэмцэхэд хүргэсэн юм. Төрсөн нутгаа хамгаалах хамгийн зөв арга нь тусгай хамгаалтад авах хэмээн тэмцсээр 2022 онд нутгийнхаа 26 мянга гаруй га газрыг улсын тусгай хамгаалтанд авч чаджээ. Түүний энэ их үйлийг төв дэлхийн үнэлж өнгөрсөн онд байгаль орчны Нобель гэгдэх Голдман шагналыг олгосон юм а. Танд ингээд больчихъё одоо ер нь дуусгасан дээр юм шиг байна, ядарч гин гэх тиймэрхүү үеүд байгаа юу шантрах? Байхгүй. Улмад энэ нэг бүтээд ирэхээр одоо шуналдаг болчихгүй юу цааш. Тэр үнэхээр газар орныхан нутаг усныхаа онгон дархан байдлын төлөө явъя гэх юм бол шантрахгүй явах хэрэг. Шантруудад бүтэхгүй. Та тэрийг яг Өөрөөр хэлбэл өдөр нь шөнө зүүдэлсэн, өдөр нь тэрнийг өдөр нь бодоо шөнө зүүдэлж байж яана шүү дээ. Тэгэхгүй зүгээр. А ер нь нутаг усаа гэсэн сэтгэл хүнд байх хэрэгтэй л дээ. Ханилаад хэдэн жил болж байна та хоёр? Бид хоёр 60 харин 60 жил болж. 60 жил бол. Нэг нутгийнх уу? Нэг дор нэг хонхор. Багасаа хамтдаа өссөн үү? Тийм. Мэдээ орохоосоо би энэ тань. Яа. Идэд. Эцэст нь хэлэхэд орчлон уудам би өчүүхэн гэж Монголын яруу нэртний яруу найрагч Чойн шүлгэлсэн байдаг. Ирээд буцах энэ хорвоод юу үлдээх вэ гэдгээ сайтар бодож эд материал биш энгүй орчлон тэмүүлж яваарай гэж залуучуудаа захиж алс холын Америк орноос амжилт бүтээлийн хүсэн ерөөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Тэр том дууарын театрын тэр дээр хүнээр яаж зарлахаараа тэгж хүнээр дүүргэждэг. Тэр бас их сониуд сайхан улсууд баг. Сонирхох гэж ирдэг баг та. Миний ганц боддог юм байдаг. Энэ уу уурхай энэ баялаг гэдэг шүү дээ. Алтаж бай, мөнгөч бай, жоншч бай. Энэ чинь цаанаасаа үржиж ургадаггүй нэг мэдгэтэл дуусна гэдэг чинь ухал төнхсөөр байдаг. Түүнээс би хүн бүхэн, тэр дундаа залуус бид, бидний ирээдүй, эх нутгийг сүйтгэж буй хэн бүхэнд шантарч бууж өгөлгүйгээр өөрийнхөө гэр бүлийнхээ, найз нөхдийнхөө төлөө тууштай тэмцэх урам зоригийг олж авсан юм. Зорин ирсэн хэрэг минь бүтэж Батмунхгуйгаас ирээдүйн байгаль орчны сайд болоорой хэмээх ерөөлийг сонсох хамгийн сайхан байлаа.